Монголын ерөнхий сайд оюун эрдэм өнөөдөр Баянгол дүүргийн дахин төлөвлөлт энэ онд шинээр баригдах автоцан болон дулааны шугам сүлжээг шинчлэх ажилдаа танилцлаа. За гэр ороолыг тойрсон дэд бүтцийн асуудлыг цогцоор нь шийдвэрлэхэд засгийн газраас бодлогоор дэмжиж ажиллана гэдгийг ерөнхий сайд онцоллоо. Баянгол дүүрэг 148 байрлаг дулаалах шаардлагатай тооцоолол байна. 30-аас 40 жилийн өмнө ашиглалтанд орсон учраас дулаан алдалт их байдаг. Үүнээс болж эрчим хүчний хэрэглээ байнга нэмэгддэг юм. Урьдчилан засварын ажлыг улсын төсөөс шийдэлгүй гадны төслөөс 18 сая еврогийн нэмжлэг авахор болжээ. Харин үлдсэн дулаалах шаардлагатай байрлагуудад шаардах төсвийг шийдвэрлэхийг хотын удирдлагууд танилцууллаа. Дулаасан байрлаг дээр тоолор тавьчихсан байхгүй юу? Хэдийн хэмжээний дулаан алдчих, хэдийн хэмжээний эрчим хүч хэмжээ нүгэн. Одоо энэ үрдэн бол энэ жил гарна. Тэгээд бидний төслийг бид нэр одоо хотын дараа чиглэлөөр манай эрдэм урд хэмжээ бид нар олон улсын ногоон дайны төлөв ногоон өгч наана технологиор төслийг явуулсан. Тэг. Энэ төсөлд дэмжигдээд тэгээд одоо энэ 18 сая еврогийн бусдгуулсан гэж үл яа танаад. А Монголын тал энэний тэнц 10% нь л гарчих. Улаанбаатар хотын хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөнд төв гамтан төвчлэн хийтийн ойр орчим дахин төлөвлөлт хийхээр болсон. Нийтдээ 50 орчим тэрбум төгрөгөөр дэд бүтцийг шинжлэх бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх юм. Төв хийтийн ерөнхий хэм маягийг алдагдуулахгүй байхад онцгой анхаарахыг ерөнхий сайд хотын удирдлагуудад өрг болголоо. Сая бид нар Гандангийн удирдлагатай болон соёлын яамтай нөгөө ЮНЕСКО-ийн өвөрт бүртгүүлэхээр уулзалт хийсэн, хурал хийсэн байгаа сумя дараа мэдж байгаа. Тэгэхээр энэ бид нар яг одоо Гандангийнхаа хэсэгтний анхаарал тавихгүй яг 100 жил өмнөхтэйгээ адилхан гэж Хуамын талаас илүү хувийн амьдарч байгаа нийслэлд шийдвэрлэх шаардлагатай хоёр том асуудал байгааг ерөнхий сайд онцолсон. Төвчрлийг сааруулахын тулд автозамын сүлжээ барих, газар доор хот буюу дэд бүтцийг шинчилж өргөтгөхөд засгийн газраас бодлогоор дэмжинэ гэдгийг хэлсэн юм а. Өнөөдөр бид нар чирэл ингээд зогсоод ярьж байгаа Улаанбаатар дахиад 4 жилийн дараа зогсоод улаан ярьж байгаа Улаанбаатар хоёр бол тэнгэр гадар шиг өөр алан. Жишээлбэл одоо нарны замаас ахвалаад сэл бүртлэх хурдны зам өнөөдөр хийгдэж болохгүй болсон. Яг тэгэхээр тэнцэнэ айлууд буцсан. Тэгэхээр ингээд бид хугацаа алдна гэдэг өөрөө шийдвэр гаргахгүй эсвэл тэлхийн гэдэг бол өөрөө ийм том хотын хувьд бол асар их хэмжээний хохирлттай байгаа маа. Тийм учраас одоо 22 оны одоо улсын төсвөөр гадны дотны томоохон хөрөнгө оруулалтын дээр бол Улаанбаатар хоттой холбоотой суурь реформын асуудлыг шийдэх тал дээр засгийн газраас одоо Улаанбаатар хотын удирдлагыг дэмжиж ажиллана. За мөн одоо аж ахуйн нэгжүүд болон нийт иргэдтэйгээ одоо хамтарч ажиллана гэж ойлгож байна. Засгийн газраас Улаанбаатар хотын төвчрлийг бууруулахад анхаарч жил бүр 420 тэрбум төгрөгийн санхүүжилтийг дэмжсэн. Энэ хүрээнд хамтын уялдаа холбоо хамгийн чухал гэдгийг хотын удирдлага онцлсан юм а. Шинэ нүхэн гарц хурдны зам байгуулах, гэр хорооллыг орон сууцчлуулахад төрөөс үзүүлэх дэмжлэг зайлшгүй хэрэгтэй байгааг хэлсэн юм. Энэ бол 30 жил хөрөнгөлтсөн асуудал. Энэ бол нэг үе Батүлийн үед ч юм уу эсвэл одоо Мөнхбаярийн үед, Инколтын үед ч юм уу одоо Сумын газар амар сайхан гэд энэ хөрөнгөлтж ирсээр байгаад одоо бий болсон зүйлүүд. Энэ бол маш хэмжээний хөрөнгө оруулалт, хөрөнгө санхүү шаардна, хүн хүч шаардна, за технологи шаардна, за мэрэгжлийн одоо зөвлөхүүд одоо бас энэ дээр оролцож хотын нэгдсэн төлөвлөлтийг одоо бид нар хийнэ. Баянгол дүүрэгт шинээр байгуулах найрамдлын цэцэрлэгт хүрээлэнгийн бүтээн байгуулалтын ажилдаа ерхий сайд танилцлаа. Мөн Баянгол дүүргийн геологийн төв лаборатори Хэрэмс төв орчмын хоёр байршилд нүхэн гарц байгуулнаа. Барс цахийн орчмын төмөр зам, Үерийн далан болон Говь компани хойдлоор гүрэн гарц шинээр байгуулахар төлөвлөсөн. Ингэснээр автозамын хөдөлгөөний эрчим 27% буурах боломж бүрдэх юм а. Ерөнхийлөгчийн сонгуулийн бэлтгэл ажлын хүрээнд сонгуулийн өгөгдөл дамжуулах туршилтыг өнөөдөр орондоо ярь зөвхөн байгууллаа. Улсын хэмжээнд 2087 хэсгийн хороо ажиллаж 2953 санал толох төхөөрөмж ашиглана. За санал толох машин болоод мөн саналийн хоцны бүрэн бүтэн байдал сонгуулийн ерөнхий хороо хяналт тавьж байгаа. Чингэлтэй дүүргийн 30 дугаар хэсгийн хороонд ажилласан сурвалжлагын